За тэгээ сайн уу залуусаа. Нэг талаараа сайн мэдээ, нөгөө талаараа муу мэдээ тий. Нэг нь юу гэхээр бид нар юу вэ гэх юм бол өштэй тий. 100,000 сав бүрдлээ. Тэгээд fuck их үлээ. Юу баруун бэ? Юу 100,000 бүрдлээ гэж үлээ. 100,000 Yes, бид нар 100,000 бол чадлаа. Ер нь 100,000 нэгүүлээ. Төвдийн хүртэлээс дэмжиж YouTube дээр сав дарсаа үзэгчтэй баярлалаа. Тэгээ үүн энэ үрээд бидний чайл зогсож байдлаа. Ашаах. За энэ бүгд бол ерөнхийдөө нэг тоглоом маягийн бичлэг байлаа. Тэгээд дахиад хэлэхэд 100,000 subscriber хүрсэн бидний дэмжиж бидэнтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. За 100,000 маань тун удахгүй 20,000 30,000, 40,000, 50,000 болох болтугай. Сабскрайб хийсэн бүх залуучуудаа, бүх хүмүүстээ, бүх ааш нартаа, бүх дүү нартаа бүгдэнд нь маш баярлалаа. Тэгээд 10K хүрэхэд өдөг хүртэл бүх залуучуудаа баярлалаа. Тэгээд цааш та олон бүх контентийг өрөх болно. Тэгээд энэ үрээд энэ бичлэг маань ундрлаж байна. Хүшээ амсо. Guys, sub to him. You fuck.